Сөймөнөт 8-16-аас шинийн 21-ний өдөр хиймэх үдэ ба өдөр байна. Өндөрнөө нөхс нарих үдэ өдөр юм өндөртөө утнаад када хэм байна далаг хэшин гэрте дутхад бисл бутыл хда багшада ханда хда тарнимания тол хда дэсний намтха хда өндөр байна. Өндөрнөө тэрнээ гадна дэд номсгод гүнзгий бисл бүтээхэд аймудр байна. Тэгээ чухал өвшин маркетинг хийх үүш юм гэдгээхэд заахад аймудр байна гэше. Бэрэ гэрте булхад зохид өдөр. Энд өтрөм их бүм дээгүр ханаатай бэрэгэн хурсуухаатай хаан амтнд өдөөтэй хүн болхоор байна. Харин энэ өдрийн халжин курдугу хуруул их юм хөрөвгүй байна. Энэ дүрнээ агахэ тулэжнүүтэ луунахэ үгэржнүүтэ сэртэ. Ивүгэн цэгчуд дуғынды доржадва, маня дуғында таван харуулга, чуд дуғында таван харуулга, бурят хүндэр хургадыгэн тугутэ, явутэ.